Petrovis Group-с эрхэм хэрэглэгч нартаа зориулан Rate Point оноогоо 2-оос 5 дахин үржүүлэн авах боломжтой 5 дахин үржүүлээ урамшуулт хөтөлбөрөөр зарлалаа. 5 дахин үржүүлэх хөтөлбөрт хэрхэн бүртгүүлэх вэ? Хэрэв та бэлэн мөнгөөр 30 мянган төгрөгөөс дээш шатхан худалдан авсан бол нөтийн баримтан дээрх Rate Point код гэсэн 10 оронтой тоог дараах аргуудын аль нэгийг ашиглан бүртгүүлж оноогоо үржүүлнэ. Rate Point Mongolia application-ыг татан аван бүртгүүлж нэвтэрч орсныхоо дараа онооны мэдээлэл хэсгийн хамгийн эхэнд байрлах код оруулах хэсэг рүү орно. Код оруулах цэсэн дээр дарахад QR уншуулах, код оруулах гэсэн хоёр цэс байх ба та аль нэгийг нь дарж бүртгүүлэх боломжтой. QR уншуулах цэсэн дээр дарахад нөтийн баримтын баруун дээд талын хэсэгт байрлах Rate Point QR кодыг уншуулан бүртгүүлэх. Код оруулах цэсэн дээр дарахад нөтийн баримтын дээд талд байрлах 10 оронтой Rate Point кодыг оруулан илгээснээр бүртгүүлнэ. Rate Point сегмент вебсайтаар орон бүртгүүлж нэвтэрч орсныхоо дараа дэлгэцийн баруун дээд хэсэгт байрлах өөрийн хэрэглэгчийн нэр дээр дарахад дараах меню гарч ирэх ба Rate Point код оруулах товчон дээр даран нөтийн баримтан дээрх 10 оронтой Rate Point кодоо оруулснаар бүртгүүлнэ. Хэрэв та application вебсайтаар бүртгүүлэх боломжгүй бол 130 360 тусгай дугаар руу өөрийн утасны дугаараас нөтийн баримтан дээрх 10 оронтой Rate Point кодоо илгээснээр бүртгүүлнэ. Petrovis Rate Point боломжоо ашигла.